Anyway. Seit 3 Jahren in der Hofznada. Du schaust in Hofdas, Mini Hofdas. Da unten Vlog das. Was ich weiß nicht, Vlog was denn? Was ist das hier gewesen? Unten? Unten Vlog in Nirman. Modell mein Bolach. Modell mein Bolach. Я ч нэг мормын болооч гэж сонсогдсон. Би зураг авч үтхий хүссэн. Би нэг төшөөрдөд ингээ зураг авах болонгоо төшөө намайг нэг бол намхаа аваад, нэг бол тархан аваад, эсвэл ингээ доороос аваад, ирүүм ирүү ингээл илүү ингээл янз бүр аваад идэх байхгүй юу? Тэр нэг хүний доороос авах их дуртай л та. Доороос авахлаар ингээ илүү ингээ мариалаг болж гардаг. Тэгээ эсвэл заримдаа ингээ богинохон зэштэй ч юм шиг ингээ сонир сонирмолчдаг. Би төвшөөд ингээд миний зургийг гоё аваад гөөчтэй гоё жийн гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр би өөрөө тгэл аваач гэдэг шүү дээ. Тий. За тэгэнгүүт л би одоо төвшөөг өнөөдөр ингээд модель болгоод тэгээ би өөрөө зүгээр эр хүний гоо сайхныг гоё гэрэлтүүлсэн, гялцуулсан, харуулсан тэр гоё зургийг би авч үзье. Энэ хүний тэр нөгөө нэг гоо сайхныг хүний тэр нэг гоё чанаруудыг нь тодтогч зураг авч болт юм болоо. Болгомоор байна. Болгоё гүцээ гэж хийсэн. За бийж байгаа харин сая камерын хөдөлгөц. Гаг байна уу? Арай нэг юм хөдлөг байна. Одоо яаж вэ? Үгүй хараа тэр нэг би нарын харыг нэг оруулмаар гэнэ л да. Оо би тэр энэ дөлгөн гэдэг бичиг бас оруулах гэдэг байхгүй. За. Үшин ната. За одоо ингэ барьцаа явчна. Ната ер чигүү авсан тэндээс. Би яаж чиний ярьсмаар юм мэдчих юм байра. Амрахгүй шүү дээ. Ээл шүү дээ. Үгүй шүү дээ. Одоо арчмаар чи ээл биш болсон шүү дээ. Тэр юу болсон? Ийм юм аа. Болсон шүү. XLS гэх XLS ятлан сэтж байгаа дээ. Ямар экинэс нэг XLS. Эсэ. Окей. XL болсон шүү дээ манай төшөө. Үгүй ээл. Би бол SS M рүү өсөрсөн. L рүү оронгийн алдад ухаарад M дээрээ байж аваад одоо S руугаа гүйж байгаа. Юусе тийм байна. Юу тийм байна. Төшөөгийн авсан зурагнууд нь намайг гоё харагдуулах биш эсэргээр миний хамаг өөсөө харагдуулаад идэх болохоор би төшөөд хэлээд үгүй ээ зураг чинь хөлөө хайч чулууд аваад дийлгэсэн юм модель л. Бэж. Тэгээд за хайч чулууд ав. Чулууд хамар хөтрөөд байна. Харин усаа нэмэн зааж. Хайч чулууд ав. Мэргэжлийн зурагчтай ингэ зургийг харахаар ямар ч үнэ амар гоё аваад байгаа аахгүй юу? Би тэрэн шиг төвшөө аваад сургамаар идэв. Тэгээ төвшөө болохоор ерөөсөө орчныг хараад идэв. Юу хүнийг харахгүй ингээд зургийг авахдаа хүн биш орчныг харж ингэж аваад. Тэгээ орчны нь гоё гараад хүний тэнцээ бараг хаврын ороож. Би тэнцээ юм ярьж ярьж хад авч муусан. Би төвшөөгийн гоо сайхны зургийг авъя. За тий. Дараагийн удаанд би эргээгээд төлгөөнөөгийн авсан зургуудыг харж байгаа би өөрийн тэгж авъя. Аха, тийм бол би амар гоё зургуудтай байна шүү. Чи миний инстаграмыг ороод хараарай. Нэг ирээмэр аимх замбраагүй л инстаграм байгаа. Аха. Тэгээ инстаграм дээрх зургууд хэрэг нөхөр гоё авбал гоё алах гээд идэг. Тэнгүүд яг нөө зураг авч явж байгаа авч өгж байгаа хүн гоё ахгүй болохоор нэг тийм хүл би. Аа. Хүнээсээр зураг авахлаад ингээ зураг тавьдаг инстаграмтэй хүмүүс чинь инстаграмын зургууд гоё харагдаад байгаа. Тэгвэл миний харахаар инстаграм хөтөлбөрийн гоё, инстаграмны зургийн гоё мөн энэ гэж яриад яг үндэ тэр хүний чинь үнэн зургийг авч өгч байгаа шүү дээ. Тэгэхээр минийх дээр тэр харагдахгүй нэг гэдэг чинь авч өгч байгаа хүн нь хин бэ? Хин яагаад тэгж авч байгаа вэ? Хоплоод байгаа юм шүү. Нэрэ тийм шүү арай. Авч хүн хин бэ? Аа тийм шүү надад ирээд байгаа. Яагаад тэр хүн тэгж ав? За тийм байна. Тэг би чамайг одоо өнөөдөр зургийг чаавна. Харин юу өмсхийг нь одоо би хэрвээ төвшөөд юм өмсөх гэж төвшөө уурална гол нь яг өөрөөр өмсөх гэж дайрна. Тэгэхээр ерөөсөө хоёр талаас санаагаа бадлаа сонголтоор. Тий. Би тэрийг бол үлэн зөвшөөрлө. Үлэн зөвшөөрн тий. Тэрний илүү шударга юм байна гэж бодсон. Тэгээ тэрийг өнөөдөр би бичиж хийн. Чи өмсөх үү? Хурууд хамгийн хэрэг байхгүй. Хуруудахгүй сонголтоор гэсэн шүү дээ. Чиний биш юм шиг хэлсэн шүү дээ. Би модельлох уу, чи модельлох уу гэсэн шүү дээ. Аа би болохоор гэсэн шүү. Дараагийн удаа чи намайг яаж зураг авсан бэ яг тэр бүр чин дараач аа магаа намайг гоё аваарай гэдэг тийм за яг чиний хар гоё болох нь үгүй харай за тийм миний ингэ санал алгаж байгаа хувцсууд би энд харагдуулахгүй ингэ төвшөлт алт хийсэн баа миний санал алгаж байгаа хувцснуудаас төвшөө сонголтоо хийх ёстой
Нойр нүрчсэн. Тэгээд төшөөл ингээд сууж ийн. Төшөө нүдэ анах хэрэгтэй. Э нүдэ анжсан. Нүдэ бооцсон дэр өстэй анда. Хараа зүгээр нүдэ анчихгүй шудраг. Зүгээр хараа. Тэг шудраг анч чадахгүй штэ анда. Тийм үү? Хайм скоштой зүгөө. Нэ нүдэ бооч. Тэгвэл дараа нь хэрүүл бол. Бөө хэрүүл бол. Чи нүдэ тэгцэн байна, ингэцэн байна. Хүн яг оргоор нүдэ анчихдаг ч. Энэ хайрынх нь хөл шингэн дэлийн цамц одоо Энэ бол миний эхийн сүр шингэсэн дагнаг хөвүүлж явах үеийн цавц гэж бодлоо. За одоо юу ч харахгүй тий. Миний хайр одоо хайрынхаа сонгосон хувцснаас ингээд хариулт өгнө өгөхдөө. Би баруун талд нэг хувц зэрн зүүн талд нэг хувц зэрн. Тэгэхээр чи тэр хувцснаас сонгоно. За би баруун уу зүүн уу гэхээр нь сонгох юм ээ тий. Окей. За би тэгээд тэр сонгосон хувцсаа өмсөх юм байна шүү дээ. Тэгэхгүй бол чамд шууд энэний нэг өмснө гिचглэр сүрпризгүй тэгээд чамд сүрприз арихын тулд би хувцнууд ийм чинь чамааг өөрөөр чинь ингээд сонгуулуулаад сонгосон хувцаа өмсөд явна гэвэл бас сонирхолтой шүү дээ. Гэхдээ сонирхолтой болох гэдэг ч байгаа байхгүй. Бүр хөлнөөс хөлний улнаас хавлаа толгоны яриа хүртэл сонголтыг хий. За. Чи бүгдийг сонгоно. А наа чи өмсөх хувцнуудны бүгдийг нь авч ирсэн юм уу те? Тий. Яа, за. За. Би баруун зүүн талд чинь ингээд хоёр хувц ярьж байгаа. За, энэ бол одоо юу? Хөлнөөс эхэлнэ гэсэн. За, бутал гэсэн үг шүү дээ, тий. За. Чи тэгээд баруун талыг сонгох уу, зүүн талыг сонгох уу гэдгээ шийднэ. За. За, чи өнөөдрийн миний модель болох та. Модель нь болооч ток шоуны оролцогч та. Баруунийг сонгох уу, зүүнийг сонгох уу? Энэ хоёр талд ингээд юу байгаад хөлнөөсчсэн байгаа юм байна, тий. Шивэр өнөрч шүү дээ, арай. За би энтлийн гутлыг сонгоё. Аа, гутал цохигдсон шээ. Аа, за энэ үү? Тий. Энэ гутлыг сонгоч. Аа, ойлголоо. За. За, окей. Сонсон гутлын нээшээ тавилаа. За, чи яг гоё юу шударга тавиараа за. Тэгж нэг тийм хайр нээшээ яагаад. Чи ч гоё сонголтыг гэж өшөө. Оо, тийм ээ нөө. За, ашиг үү. Аа, мэдрэмжтэй. Яа. За. Одоо дээшээгээ өмд үү? Аа, одоо өмд. За. Цинкэр өмгий өмд байгаа. Юма цохих хэрэггүй зүгээр л гараа өрөг заяа юу баруун юм зүгээр. Ингээл лөө, ингээл лөө. Аа за. Цохиж мохих хэрэггүй тэгвэл миний барьсан юм унах гад байна. Хайр ингээл өмд өмд чинь том шттэ. Тэгэхээр унах гад байхгүй. Наадга чи асууж болох Джейсон өмд юм уу, даун өмд юм уу? Нэг нь Джейсон нөгөөх нь даун өмд. Аа за. Тэгвэл би яг ямар өмд? Аа, шорт юм уу? Аа, нэр оч шорт гэж хэлсэн. Тэгэхээр бодсон л даа. Аа за. Сонирхолтойлах гад. За. Тэгвэл барьцэн үү? Барьцэн. Баруун. Баруун тохол. Баруун уу? Тий. Барууныг манай үзэгчд харсан бах. Баруун нь энэ шүү за. Аа за. За одоо цамц уу? Тий, одоо цамц нь. За. Зүгээр гадуур өмсдөг цамц юм уу? Эсвэл зүгээр сороочгийн цамц юм уу? Би бол чиний бодалхыг сонгосон. Аа за. За. За хоёр сонголт байна. За. За дээгүүр хувцсын алиг сонгох вэ? Баруун уу, зүүн үү? За дахиад баруун. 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 За. За сонгогдсон. Сонгогдсон. За одоо аксессуар гэж нэг зүйлийг би оруулъя гэж утсан. Аа, за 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 за. За аксессуарнд нь юу байгаа вэ гэхлээр хажуудаа өргөх өргөвч эсвэл төрөвч. Аа. Яг л зургийн авалт дээр ч ингэ л нэг төрөвч мөрөвчөөр барайлч юм. Маадгүй зургийн авалт дээр төрөвчтэй ч юм уу цүнх аксессуартай энэ гэж болно шүү дээ. Тэмстэй. А тэг цүнх төрөвч хоёрын алийг сонгох байл гэдэг юм. Тийм, баруун л дүүнөө. Чи яасан модельуд чи ингэдэг нөгөө цүнх мөнхний модель чи ингэ л яг цүнхээ тодорхой шинтер зураг хавладаг үсттэй. Аа, тэгвэл цүнхийг сонгоё. За, үгүй тэгвэл баруун зүг нэрэл сонгоё. Баруун нөгөө зүүн үү? Аа, яа. За, зүүн. Аа, зүүн үү те? Тэ. За. Зак. Я дараагийнх нь нүдний шил. Аа, за. За нүдний шилэндээ цагаан шил байгаа, хар шил байгаа шүү дээ. Тийм, нэг нь чиний харааны шил, нөгөөх нь чиний нарны шил байна. Аа, за. Тэгэхээр нарны хуу, харааны хуу, баруун зүүн хоёрын аль нэг? За, нарны шилээ сонгоё. Аа, баруун зүүн шүү дээ, тийм. За, баруун. За. За. Амгагтчлаа. Шилээ юу нэ сонгох. За, одоо нэг асуулт байгаа. За. Тэрний байдлаар чи байж байгаа бай. Би байж байна. Явахгүй. Хад явахгүй. А цаасан дээр юу ичээд байгаа хараа? Аа, бат чи нэг юм бичсэн. Юу? Төвчөөстэй хараа. Уугүй хараа. Аа, хоёр. Аа, shit. Ямар их юм бичсэн бэ хараа? За. За. Дараагийн сонголт. Цаасан дээр байгаа юм уу? За тийм. Одоо би
энэ хүү зураг авалтыг хаан хийхийг чамаар сонгоулна. За. Би зураг авалтыг хоёр газар хэлэхээр зорж байгаа. За. Аль нь вэ гэж чи шийднэ. За. Аль нь? За, баруун дээр зүүн үү? А, чи хоёр тал барьсан байна уу, тий? А, сая зураг авах газараа бичээдсэн. Аа. Аа. За, тэгвэл баруун талын газарт. Энэ талын газарт. За. За, бүр тэрийг наривчлуулна. Яг хаан вэ гэдгийг наривчлуулна. Юу гэсэн үг юм? Одоо бүр ингээ наривчилж байгаа хэрэг яг ямар байшлалтай яаж зураг авахлах вэ гэдгийг ингээ харуулж байгаа. А, тэр модель болох нөө позууд нь байгаа юм уу? Тийм, поз мод одоо тийм ингээ яг хаан наривчил зураг авах вэ? За, тэгвэл зүүн. А, зүүн. Аха. Ийм юм байна те зүүн талд те? Тий, энэ талд. За, окей, энийг сонгоолла. Йой. За, ерөнхийдөө тэгвэл өнөөдөр манай моделийн хувцас сонгогчлоо. Сонгогчлоо. Ахуулах газарнаа сонгогчлоо. Нүднийхээ болтыг авах уу? Аа. Хөөх, ёй. Утал болвол. За. Энийгөө сонгогдлоо. Юу вэ яа? Миний болтгийн үстэй. Чи энийг сонгосон шүү дээ арай. Нөгөө хөлт нь ямар утгасан юм? Аа. За, хараа. Зүгээр шүү дээ арай. Энд дээр зүрхэн гişгэл явчихын зэ. Наа чи таарах уу? Таавар хувцсны энүүгээр сонгогдлоо. За, юу вэ? Нүгэдэг нь юу вэ сая? Аа? Наа чи юу бүгэ штэ? Тэр чи шорт март. Чи өөрөө дараа бичлэг үзэрэй. Бичлэгнэр яагаад би энийг сонгосныг чи өөрөө хар. Чи өөрөө бичлэгнээсээ ингэж. Оо, би яг үнэхээр ингэ сонгосон юм уу? Тийм, чи бичлэгнээсээ үз. Паах! Хамцан байх зүг айгу дарамх. Юу вэ? За, баялаа. Барил чи нэг юм аа. Бар чи үгүйсэл таам хамц үзтэг. Аа. Йоо. Нүгэдэг нь Төвтг нь юу ийсэн? Им цэнгэр бодолт. Стандаа би яагаад чиний хувцсуудыг сонгоодсэн юм? Би үгүйсээ өөр хувцснаас чиний хувцснаас гээд ээлчлээ сөөжлөө бариад байсан. Тим үчи энийг сонгоодсон баг. Үх ямар сони. Дандаа чинийхийг сонгодохтой яа. Барих цүнх нь ол юм. За, юу вэ? Яагаад тэнийг юм бэ? Аа, тэгшээ ерөөс итэй жимхтэй хувц өмсөж байгаагүй. Тэгээд өмнө нь чи эмхтэй хувцлаа хэзэндээ гоёхоо зөвшөөрж байгаагүй. Энэ удаал зөвшөөрөх хэрэгтэй байсан юм шүү дээ. Зүгээр арай. Уурлаад аа мөө. Энийг үгүйшлээ. За, би өөрөө окей гэж зөвшөөрсөн. Үгүй шилэн дээр. За, энэ яримстай айлтайхан сонголтоо зөвшөөр. За. Энд ажиггүй. Энэ нөгөө харааны шилээ сонгосон. Аа. Би ч удаа ярих энийг сонгосон. Йоо! Энийг өөөс камер гэрчлэн чи бишгээ нөхөж үзэх юм бол хааж болно. Би ингэж утсаахгүй энийг бүгдийг сонгоч нь гэж мдэггүй учраас хооронд нь зогцохгүй зүгээр хамаа намаагүй юм сонгоцсон байхгүй юу? Аа. Ингээ сөөлшүүлээд өмсөх байх гэж таа. Чамаа нэг эрэгтэй юм сонгоо, нэг эмэгтэй юм сонгоод гээд. Тэгээ сая сонгоо хүчи данд эмэгтэйг нь сонгоч ангууд чаа. Ингээд ийм. Би аль болох ингээ сөөлшүүлээ баруун зүг. Би яг сөөлшүүлээ бариадсан чи сөөлшүүлээ сонгоод байм чаа. Ямар сони. За за за. Нөхөд үтэж болно. За за за. За яг итгэ. За, хамгийн чухал юу сонсон бэ гэхээр? За. За, би гадаа юу дотор уу гэж асуусан. Аа, за. Дотор уу? Гадаа юу гэж асуусан. Энэ чиний сонсноо. Аа, гадаа. Гадаа ахуулъя гэсэн. Энэ хувцстайгаа. За, болоо ёо. Гадаа тийг гарах юм уу? За. Цэцэрлэг түрээлэнд ахуулах уу? Гоё тэ цэцэг цэврүүтэй. Ургал нөө өсөндөнд гоё зураг ахуулт хийх үү? Хогон донд ахуулах. За, хогон донд ахуулъя гэсэн. За, тэгэхээр миний энэ хувцас өмсөд гадаа гараад хогон донд миний модель болох нэ. Яа! Болчихно. За, за, за. За, тэгээ тоглоом тал тоглоом ш тань. За, за. Амдын тоглоом хатуу юм аа. Гэхдээ энийг харин өмсчихөө. Юу нэр зөгч гэнэ үү гэдгийг харъя. Би энэ чи бүр ингэ зориулж гой засуулсан ш та. Хинд вэ? Өөртөө чи эрэхтэй болгоцоо бас. Хит хин зассан. Үсчэн. Үу хичээрэ. Би нэг үсээ засуулах гэж явах та. Бариг авч удацсан ш та. Чи ингэ зүүж гадсан юм уу? Тийм. Чи надад зориулсан. Яа юу? Би тийм ээ. Яна ингэсэн чи нөгөө нэг Danish girl гэдэг шиг болгоё тий. Йопгоо өмсчихээ, Йопгийнхаа материалыг барай гэж. Дараад нь Йопгоо өмсгсэн байхaltaа бол. Гаднаас ороод ирсэн чинь миний дотор хүзэг өмссөн сууж. Түшүүч яаж яваа гэсэн чи. Амар хоёо гэдэг. Тихвэ дээ. За, тэгээ гадаа хогн донд ахвах юм биз тий. Одоо сүрэн алтан дээр арахо. Одоо юу? Одоо шууд уу? Одоо арах юм дараах юм. За, тий. Хог ойрхон хаана байлаа? Хамгийн ойрхон банаа.
хонтой ойрхон ч. Хогийн цэгүүдийг хайж байгаа л үзчих. Гэрийн хайрхан ч юм уу тий. Хогийн цэгүүдийг гэж юм уу. Хогийн савны ажилт гэж юм. Тим зур би ингэж бат аймаг гоё садан байж магадгүй гээд. Аха. Нэг юм оршин аймаг муухай хахад урталт нь ингээл модель аймаг тодорч гаддаг ч юм уу тий. Бас гоё ягддаг учраас. Эсвэл угаасаа л гоё газар гоё өвчтэй гоё ягддаг гээд. Юм хоёр сонголт байгаа шүү дээ. Аха. Муухай газар гоё ягддаг. Тэгэл энэ дундаас хоёр сонголт гарсан. Окей ажиллаа. За энийг тэгээ дөөрэж болно. Дөөрэх юм асуудал ахгүй. Эмэгтэй шиг бүр дөөрэ гарэ. Урагшаа гаё. Урагшаа тусам хог байхгүй юм шүү. Хаш утсан хогт юм шүү. Хаш явах юм уу? Мэдгүй. Миний ари өөрөө л мэд. Тэ бол сонголтой хог гэж сонгосон. Тэгээ би яг үндэ хог ханаа. Яг тэр юм гэж мэдгүй юм ямарсан. Аваарсан байдаг хогнуудыг яг ингэ цагаад болсон чинь тэр юм гэл. Би нэг хашлын мууцсан чинь жоохон манраад нойр үрээд. Тэгээ би зөв нэг хаалганы бариул олж барих гэжсэн чинь бариулны хажуудалд нь бариад тэрийг хоосон доош нь дараад. Миний солонгос кино шиг санагдаад. Хамраас ингээд цус урцал. Дун дун дун. Опа. Тэсн нөгөөтгөн. Төлгөөсөө. Баг нэг кино хийх гэдэг юм шиг. Шууд нүдэндээ тэгж харагдчихжээ. Өөрөө өрөвдүүлэх гээд. Би ер нь багтаа яг тэгдэгсэн шүү. Та нар тэгжсэн нь солонгос киноны оо хор ушгаар. Багтаа их олон солирч явсан. Годомж удамжаар гарч явахдаа ингээл явдсан. Гэнт нэг банд надад дурлаад тэгэл гүүж мөгөл ингээл яг нэг киногаар төсөөлөл. Би ингээл аймаг гонхтой ингээл явж байсан чи гинэд ухаан алдаал унаал босоолч хамраас цусгараал. Тэгс чи анги хөхтөд төлхөнө зүгээр үгээл тэнхт би. Зүгээрээ. Аа мэдгүй цаанаас юм тэний фантаз орж ирээд тэр фантазны шалтгаан ерөөсө солонгос кино хитрхи үздэг. Тэр үед чинь нэг кино болгон дандаа нэг хор тавтартай ч юм уу нэг тийм өвчтэй. Тэмүүд амар тийм бодно. Ингээл байдсан чинь би ингээл хор тавтартай болчвол ич яах вэ? Ихч нар мань яах вэ? Тэргээл дотроо ингээл бодоол зам ам гарч явахдаа ингээл одоо хүн харахад бол зүгээр л нэг хүн зам гараад алхаа явж байгаа ах. Гэтэл яг үндэ замаар алхаж байгаа би ингээл дотроо гэл хай май ингээл дотор нь амьдрал. Вау, цас орцсон ямар гоё юм. Чи урагшаагаа хараа л та. Яг шифтарт явж байгаа юм шиг харагдчих. Чи хоёлаа энэ урагшаага явж үзүүл яадаг. Зөв үү? Чи үгүй жодж байгаа гэдэг. Монголын шифтар чигээр уул руугаа шууд явдаг. Тэгэл хоёр талаар нь тайны жижиг жижиг машинтай. Яг л уудтай арай. Тийм байна. Ингээл энэ харагдах байдлыг хүмүүс үзэх гэж явдаг гэсэн. Өглөө сэрэлэн тастаа уулын хараал кофе уудаг гэдэг. Гоё харагдчих шүү. Манай Монгол гоё харагдж байгаа. Гадаад байгаа монголчуудаа монгол үзэсгэлэнтэй байгаа ч тийм. Би үзэсгэлэнтэй байна уу? Гадаад байгаа монголчуудаа. За би тэгээд төвшөөдөө бол маш их хайртай. Хичнээн би өмнөх дугаар дээр 10 ихтэй гэдэг сайхан царайлаг мэрэлэн тэр гэж хэлсэн ч гэсэн тэр 10 зүгээр цаашаа шүү. Та 10 битээ та нар миний төвшөөдөө. Тэр 10-ыг сонгосноос хойш влог оролгүй 2-7 онсон. Үүний учир шалтгаан болвас төвшөө үтээр мууцсан байт юм аа. Удлаа удлаа удлаа. Тэгээ тоглоомчгүй та 10 жоохон хойшлоод урт нь миний хань байгаа шүү. Миний хүү байгаа шүү та нар. Тийм байгаа. Алхтаа юм л өөр 10 нэр гаргачаа тэр 10-ыга загинж өгнө. Гэсэн шүүд нөө Чернобыль кино. За бит хоёр. А хог хайж яваад. Тэг ууг нь бол хогны хажууд дээр зураг авахдаг шүү дээ. Тэг даач гадаа амар хөвтөн байна. Чернобыль шиг зурган дээр бол их гоё гарах юм байна л та тийм. А чи тэргээр тойроод ирсэн дээр юм байна хараа. Энэ ингээ зам дагуу байгаа байхгүй юу? Бит хоёр одоо ингээ энэ зам дагуу ингээ явж байгаад. Тэг ингээ харахаар ингээд наанаас нь харахаар ингээд зүгээр овооцсон шоро. А яг голд нь ингээд хүрээд ирсэн чи ингээд хинээс нуугаад байгаа бүр дургуу үрчлээ. Ингээд барилгынхаа хогийг ингээд хайцсан байх юм аа. За тэгээд ингээд та нар хар та. Нөгөө талаас харахаар бол ингээд овооцсон шоро юу ч харагддаг юм бай. Тэгсэн мөртлөө дунд нь ингээд хүрээд ирсэн чи ингээд яг гол холд нь ингээд хавчихсан байна. Тийм ингээд энэ хогнуудаа ингээд харцсан. Гадна талаасаа болов ингээд
зүгээр ингээд шороо аваацсан юм шиг харагдаж байгаа мөртлөө. Өөр хүмүүс энэ тойролоо бүрэн тоог хийсэн байсныг. Аа. Өөр хин нэг нь барилгынхаа хоогийг хол явж хаяхаас асалхаад голд нэрэ тавьчих явтан гэж магадгүй шүү дээ. Энэ барилгын хоогийн чинь нэг тооны хэд үлээ байц. Хэдэн төгрөгөөр өгдөг үлээ дээ. Нэг тооны л нэг 50,000 лөө 20,000 төгрөгөөр лөө хайдаг гэж сонссон юм байна. А тийм үнд хоол явах хоол. Тэнгүү чинь тэр мөнгийг тушааж яснаас зүгээр ийм одоо овоолцсон шорооны ард ингээ нуугдаад хайж майцсан дээргээ. Тэнд бас ингээд байна. Бас ингээ голт нь ингээ харуулх юм байна яг гол. Тийм. Одоо ингээ гадна талаас харахаар нүү шороонууд донд тэнгүүтээ миний хари нэгээр юу юм хадаас мадаас байна. Тийм. Ууг нь хараа энэ одоо энэ хог барилгын хог байгаа ч тээ. Энэ таад борчор хийх юм биш тээ. Буцаад маад юм юу байд юм бэлээ шүү дээ. Зориултынх нь хайдаг гал. Хамбар хэсруулах үйлдвэр нь байдаг. Байдаг. Одоо энэ тоосго мосгоч яг ингээд зориултынх нь юугээр ингээд хаях юм бол одоо энэ тоосго байгаа шүү дээ. Эний чинь ингээд аваад хаях юм бол буцаагаад ингээд буцаагаад юу болгох юм бэлээ. Би тэрийг нэтээс харж ирсэн. Энийг энд хайсан тэр хүн үдж байгаа л нэрэ. Ямар муухай юм дээ өгшөн чи нэрэ. Хиний юм бэ? Тэ энийг одоо чи өгшөн хэнийг хаяа гэж энд одоо нууж ингэж хайж байгаа юм дээл гэж хэлмээр байна. Үнэхээр гомдчихлоо. Бүр зург мург ахуулъя гэж бодож исэн бүр дургу урчлээ. Битээ ингэлдээ манайхаа одоо. За за явъя явъя. Өнөөдөр гадаа хүүтэн байл тэгээд зураг авч болохчих юм бит. Одоо та нар харж байна уу? Энчээс ингэ харахаар зүгээр ингэ шороо байгаа байхгүй. Ямар ч ингээ агуулсан шороо зүгээр л одоо мэдгэдэггүй. Мэдгэдэггүй. Тэгээд дондноор ангууд ингээ хавтаа. Бүгд битээр энэ зүгээр энэ шорооны өмнө зурга ахуулчихъя гээд цаг очисон чи юу вэ? Дондноо хавтаа. Донд нь амар хог байхаар нь бүр уур үрэ. Оо даа даа. Дээ. Яг энийг би юу гэж ойлгож ийн гэхлээр? Ааха. Нэг айл үүжээ. Тэр Монголоо гэдэг айлх. Монголоо гэдэг нэр төм байдаг штэ. Тэгээ Монголоогийн галтгаан хогийн савар хогийн савд хогоор дүүржээ. Монголоо гэрийнхнийгаа унтахыг хүлээлээ. Бүх хүмүүс унтлаа. Унтсныхаа дараа галтгааны хорооны хогийн савыг аваад унтлахныхаа өрөлө гүйж ороод болонд асгаж хаянгуудаа буцаж зүгтээгээд галтгаан дээр очижээ. Ингээ өглөө асаж хүүе чи хин хог хайч юу? Мэдгүй. Яг дэрэн шиг. Эхлээд жад энэ нэрэл л одоо энэ их барилга баригдаж байгаа. Өчнөө олоо хог хайд гардаг бах. Тэр үнийг энэ тэнд очиад нуугаал энэ тэнд ингээл байгальтай очиад хаяад байвал тэгэл ихцээ тий. Тэгэхээр эргүүлээ дахин боловсруулдаг үйлдвэр байд юм байлээ шүү. Тэрнруугаа аваачиж өгч ивэл ямар вэ? Тэгэх юм бол яаж ил бидтрийн замын ажуутын боржур моржур чинь дахиад тэргээр нь хийжтэй мэйлэн шүү дээ. Тэгэхээр чи одоо энэ боржурууд нь ингээл унж мунцсан боржур байхгүй, шороо мороо нааша зам руугаа арцгараал ийм юмнууд байдаг шүү дээ. Ой юм дээр нэрхтэй хаа гэж бодно. Яа, амар хөтөн байна. Юу нөхшөө нөгөө эмхтэлэг хүртэл зураг мөрөг ахуулах. За, гэртээ ороод ирлээ. Дөлгөөний наваа их чаддаг учраас өнөөдөр би нэг дөлгөөнийг чадах гэж үзье. Задах чи наваа практик гад гэдэг. Би нэг пранкт ч үзэл тахс. Нөгөө нэг интернетээр хараа. Нэг ийм явдсан шүү дээ. Миний ач нэг өндөр амир өшгөлтэй шүү дээ. Тэ? Тэгээ би нөгөө чамаг өндөр өшгөлтэй өчсөн шүү дээ. Энэ сав барьж байгаад энэний урталд ингээд энэнийг өшгөл. Аа, яг наах гэж хэлээ. Дугуурч мөр. Түг мултарч байж. Түг мултарч. Тихх гээд байгаа хэрэг одоо яг энийг ингээд энэ лонхыг уртаа. За чи юмгүүдний хань чи юу хавцаа сайлаа гараад ирэх юм уу? А? Ингээд аа, чи юм өндөр өшгөх юм уу? За чи аргашаа харж байгаа зөө. Чи яг бүсрэж хийх гээд байна. Яа, аргашаа харъя. Гүгэ чи аргашаа харж байгаа гэж хэлдэг байсан. Тэгээ энэ содорчтой. За хоёлаа тест үзэх гээд. За. Би яг гинт ингүүлээд байгаа. За, 1 2 3 и. Аа, за харахгүй байна. 1 2 3 и. Аа, болчихсон. Яг наадах чинь шүү. За, баяж. Одоо яг бичнэ. Юу?
чи яах вэ? Юу уруул юм бол? Заа, эрэхгүй. Эрэ. Гилцээч тээ. Үгүй чи яах вэ? Яах чи. Чи юу хийх чи гэх вэ? Заа, ортойч тээ. Эрэ, яах вэ? Чи тээ баригдчихлаа. Вэ, хурдлаа. Үгүй чи яах чи. Яах чи. За, хурдлаа өгшөгдөө. Харин чи миний хийснээр хийн штэ яриа. Окей, хийхгүй. Харин хийчихлээ. Чи дамаа эргэнгүй ч нүур бодох гэдэг. Хийхгүй. За, шаардлаа. Нэгээр өгшөглөхгүй яг энэ. Тэгэхгүй. Тэ наа урал юм гэдэг яагаад хэлээ? Яах вэ? За одоо сүнл өөдөө хай. Снэл гоож шүү дээ. Би чиний хэлдээр хийдэг л үсттэй. За. Наа. За яг шигтэй шээ. Яг хүчтэй. За. Урал юм бол. За харин гэс. Харин. Наас нь онч юм даа. Юу? Яах гэдэг танаад хараа. За би бэлэн байна. Чаашаа гарч байгаа. За одоо шууд өвшгөлөө шүү. За. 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 Харин харж болохгүй шүү арай. За 1 2 3 и өшгөл маа өсөлтэй өшгөл наад чи өшгөл юм уу? Миний амьсны ол уулаа болчихсон. Баригчлаа. Зүгээр энийг ингээ өшгөлүүлж байгаа болоод маа уралын бодгийг сахих гэж байсан байхгүй тэгээд чам уралын бодгийг өшгөлөг гэж бодсон. Яг энийгээ хэнгүй нэг бол аим болно шүү. Зүг чи наа практад идэв учраас би чи энэ үнтэй уралын бодгийг ч өшгөлүүлэх гэж байсан. Наа чи үнгүй шүү дээ. Чи өндгөө шүү. Өндгөө бэлгэн дэрсэн юм байна. Өө тээ. Фэлтчлээ. Надад хэрэг. Аа хараа яа нэг бичлэг хийх юм асуухад нэг нэг албаар нэг нэг влог хийхдээ ингээд хүмүүс ингээд чичгэлдэг шиг. Ингээс. Камер бичсэн үү таартай юм дэр гэх асууж. Надад хайхгүй. Усад үйд нь зөв зөвөр явж нэг камер бичсэн үү. Ох хараа хайртай юм. Чигөө тэр ваа. Бид тэт чамаас баян гал асуудал өстэй.